хүсэшгүй амдаа хэлэхэр завсан мартышгүй мөгэ төвчи харвах сумны мөсөн шулуун хэлтрэх хатны шархан чулуун гургалдан хоолойгоор жирэгсэн гүжир үг гүн уснаас хэцүү гол ширгэвч эрэг нийлэхгүй гүр гармаа мэджилэв дээрээ залхсан бурхад хаалгаа барьхад залбирал бүхэн хаяг төрнө зориг турших алсын тэрлэлд зориг зүгийг мангиг үлээ хагцшгүй амдаа хэлэхэр завдсан мартышгүй мөгэ төвчи За. Наадта өнөөдрийн уртханы гудамжийг гоё аялгауд кантри дугаараа нээж өгсөнд их баярлалаа. Ингээд цэгэрлэгцийнхаа өмнө тутан сууга таа бүндээ энэ сайхан оройн амраа мулан гайлтхан мэнжлий. Тэгээ өнөөдрийн уртханы гудамж дугаар тийм гоё амьд явах шинжтэй болоо явчлаа. Ягаад тэгэхээр миний хоёр бас амьд дуулдаг, амьд тоглодог хоёр найз маань үлдсэн ирсэн байгаа. Дээрэс нь амьд зурдаг гэ хэлчихвэл бас нэг буруудахгүй байх гэж бодож байна. Айгүй мундаг одоо хоёр уран бүтээч бүсгүй ирсэн байгаа. Нэвтрүүлгийн дөрөв мөсөөр бас танилцуулахын зүг байх гэж бодож байна. За тэгээд манайха бүгдээрээ мэднэ. Бид нар оргил гэж дууддаг. Тэгээд манай Бат оргилыг бол одоо монголчууд бүгдээрээ мэднэ. Тэгээд оргил маань үлдсэн ирсэн байна. За анима хөгжим одоо дүрт хурлын коллежийн захирал ядам сунгаан болгон улаа мань хүрэлцэн ирсэн байгаа. За дараагийн гайхамшигтай уран бүтээлч бол манай сарнаа хүрэлцэн ирсэн байна. Дүүгээ ирсэн маш их баярлалаа. Та сарнааг бол би бол ахаа аавын одоо Монгол түмэн бүгдээ аавын сайн мэднэ. Доо гам болт гэдэг одоо Монголын мундаг одоо ямар стил одоо бид яг урлагтлаас өөрөө сайн нэг мэдхгүй учраас дараа нь ингээд асуугаа явуучи. Абстракт гэх юм уу одоо тийм баг тий. Тэр төрлийн одоо уран бүтээл хийдэг. Тэгээ доо болтгоны зургууд бол Монгол байтгаа дэлхийд айгүй алдартай. За зүгээр энэ хүндээгээ дэлхийд хамгийн үнэтэй ч зарагддаг зургнуудын нэг байх гэж би бодож байна. Тэгээд доо болтгоон охин сарнаа. Сарнаа маань өөрөө миний одоо бас мундаг зураач. Саяхан бас үсгэлэнгээ гаргасан. За дээрэс нь хувц загвар зохион бүтээгч гэж ойлгож байгаа. Тэгээд тэр талаараа хэлэлцээ. За манай Буйна маань хүрэлцэн ирсэн байгаа. Буйнаг манайхан бүгдээр бас гитарчин дуучин гэхээс нь одоо нэг нууцын бас өнөөдөр дэлгэх ёстой байх зүгээр зарим нэг нууцтай мэднэ. Буйна маань өөрөө бас дүр төрхлөгийг бас зураачаар төгссөн. Тэгээд сарна таяр саяхан бас нэг тэр Toyota Motors гэх юм хаана байлаа. Бас үзэсгэлэнгээ хамтарч гаргасан. Оргил маань бас нэг очсон. Нээлт мэлтийн дуулж муулаад хийгээдсэн үгүй юу? Энэ таавар явуулсан. Тий. Олонгоос зүгээр яхан намаг бол өрөөгүй юм байлаа. Гэтэл яг би зүгээр харсан. Тэгэхээр өнөөдөр Буйнага дуучин хэсээ илүү бас яг энэ дүр төрхлөгийн одоо зураач гэдгээр нь ярьсан ус сонин баг гэж би бодож байна. За тэгээд welcome the уртханы годамж нь хүрэлцээсэн. Маш их баярлаа. Баярлаа. За эндээс эхлээд ингээд явчихъя. Оргил маань дуулж гисэн юм чинь. Нилээн 2-3 жилийн өмнө л оргил маань номоо гаргасан тий. Тий энэ 17 оны 12 сарын 21-нд ээжийнхээ төрсөн өдрөөр номыг яг гаргаж ирсэн. Яг тэр цагаас хойш бас нэг ковид, мовид нэ тэрэг гэл тэгээд нилээн хуцаа өнгөрчлөө. Ардалтай гоё CD-тэй, зурагтай. Гэтэ одоо ер нь машинууд ихтэй CD өгж мөгжмөх байха болцсон байлээ те. Энэ юм хэрэгтэй болов уу яах вэ?
Гэтэ яах вэ яах вэ? Бас тэгээд гоё те. Яах вэ? Энэ юуны хувьд анх энэ CD гаргая гэж эхэлж бодоод нэг альбом мэтрэ хийгээд үүнхүүдөө нэг 20-од жил зохиосон дуунуудаа бүгдээрингийн нэг альбом болгож гаргасан. А гэхдээ тэрний явцтай яасан гэхээр бид нар мэдэн штэ нэг CD-ний ард нэг юм вкладышка гэдэг юм байдаг штэ нэг дууных нь үгнүүдтэй. Тэгээ эхлээд ерөнхийдөө нэг тим юм хийж эхэлсэн. Нэг дууныхаа үгнүүдийг биччихээд тэгжээснэ хүмүүс чи энэ дууныхаа энэ үгийг яагаад ингэж бичсэн? Цава хонгорыг яаж бичсэн? Энтэр гээд нэг юм асуугаад байдаг. Тэгэхээр нь эхэндээ бол ер нь энэ дуу зохиосон түүх маягийн одоо юм эхэлжээснэ. Сүүл рүүгээ бол ер нь зөвхөн ийм төдий байж болохгүй юм байна гэж бас үзэл бодол өөрчлөгдөд. Тэгээд энэ ном маань ерөнхийдөө ямар утгатай болсон гэхээр Монголын үе үеийн сэхэтнүүд нэгдэх тун гэсэн ийм үрээ юм уу? Одоо үрээ гэх нь утга нь тийм зүгээр яг унших юм бол тэрэн дотор тийм үг өгүүлбэр байхгүй л дээ. А гэхдээ энэ номны ерөөсөө утга нь бол тийм энэ үе үеийн сэхэтнүүд нэгдэх ёстой. Энэ Монгол улсыг цаашаага хөгжүүлэхэд бол энэ сэхэтний оролцоо бол үнэхээр сох дутж байна. Тэгвэл энэ чинь бүр одоо улс төрийн жанр болоо явчлаа шүү дээ тий. Би одоо нөгөө сайхан дууныхаа үг түүхээ сэнтэй уулцсан яасан яаж битсэн гэж явах юм болов уу гэсэн чинь шал өө за юм хэлж үзэл гэдэг юм байна тийм. Дотроо бол үгүй тийм нэг актер улс төрийн бол байхгүй. Зүгээр яг миний мэдхэн Америкт улс төрөөр төгссөн шүү дээ. Юу юм мэрэгчлэн үл бизнесаар төгсөөд дараа нь төрийн захиргаагаар тань тийм тий. Тэр улс төрөөр төгссөн үл дээ. Тэрийг бас шингээт юм байл гэж хэлэх гээд байхгүй тий. Нийтдээ хідэн дуу орсон бай. Нийт 16 трактаа CD болсон. Аа за. Гэтэ ер нь бол чи хідэн дуу зохиос юм бэ? За нийтдээ нэг төдий зэргийл зохиосон тий. Аа тийм үү. Аа сая энүүнийг гаргаснаас хойш дахиад нэг дуу хийсэн. Тэр нь Итгэл гээд юуны Огтлцол гэж киноны нэг юм 3 киног нийлүүлээд нэг юм богино киног нийлүүлээд нэг Огтлцол гээд манай анх хоёр нэг тийм кино хийсэн шүү дээ. Тэрүүний Бугийг дарагч гэдгийнх нь яг тэр киноны саундтрек нь Итгэл гэж нэг яг цэвэр вестерн дуу зохиосон. Итгэл минь эцсийн сум шиг ганцхан. Бусад нь бол бүгдээрээ энэ юм дотор орсон байна. Яг гоо бид нар нөгөө би бол найзгаа өөр дээрээс мэднэ. Тэгээ намайг нөгөө оюутан байхад чи ингээл гоо гитар барайл те ингээл нөгөө бандатай ингээл те тэг чи нөгөө юунаас хойш үлээ нөгөө нэг мистрийн тэмцээнч боллоо тэндээр 52 нэг коуч явлаа яалаа нэг хэрвээс би ингээд мэддэг байхгүй юу аль бүгдийн харуу те мөнхийн уус тэгэл олон дуугаа шүү дээ чиний гоё нууд те тэгэл эн чи нөгөө уран бүтээлч чинь дуугаа өөрөө зохиогоо дээрэс нь үгөө өөрөө бичдэг айгу ховрох тохиолдол байхгүй юу тэг чи ингээд ялангуяа баруун дуу тэр яг тэр жанр нь айгу үнэлэгддэг тэгэд ингээд амар гоё яг ингээд гараа явж итэл дундаас нь Онон Бат орж ирээд энэ төслийг бодоо олгоо ийцсэн байхгүй би бол хувьдаа тэгж ойлгодөг юм. Ёстой одоо хоёулаа нийлээд энэ хоёр жахаа багийн найзууд ч үлээ нэг тийм нэртэй хамтлаг байгуул дээ одоо ч яг тэр багинууд гэдэг нэг хамт. Тийм багинууд ч тийм бас багинууд бүр дуудаа тийм яг нэг их хахтар будаа болсон ч байх тээ. Тэр чинь нэг юм болсон болсон. Ерөнхийдөө юм рок стил бол айгүй их орж ирсэн. Тэгээд зүгээр би юу гэж боддгоо гэхээр яг ийм рок хөгжмийн тоглолт бол яг юуны хөгжмийн оргил гэж надад бол ер нь. Тэг яг ер нь бодлоос тийм шүү те. Яг зүгээр нэг ийм pop хөгжмөнт төр бол нэг учиргүй нэг тийм тоглолтын юу бол гардгүй. Миний хувьд болохоор нэгдүгээрт за ямар ч байсан удаар интергээл ороод ирэхээрээ бол яг рок талдаа бол илүү нарийн илүү их юу шаард ур шаарддаг. А кантри талдаа болохоор таталт өөрөө бас нэлээд түүхтэй. Тэгэхээр 90 оноос хойш үдээ болт ягаад ингээ кантри манад ингээ нутагч чадахгүй байсан гэхээр би зүгээр тэр таталт нь жоохон хэцүү байсан болохоор хүмүүс тэрэндээ орж чадахгүй бэргээд байсан юм уу гэж би магадгүй магадгүй те. Одоо уг нь энэ нэвтрүүлэг чинь эхлүүлсэн үн манай бойноо юм байна. Тий. Тэгээд энэ маань
одоо клуб клуб байгуулаад завгүй болоод намайг орондоо ингэж аа орондоо авчир тавьчих гэж байна. Адуу чинь дайлж байлаач наад октод моктод. Манай одоо олон жил яг нэвтрүүлэг ихснээс хойш Zebra гэдэг компанийнхан маань өнөөдөр би нэг тархлаа сайжруулах цаг нүүж. Аа цаа өнөөдөр нэр шинээр орж ирсэн гэсэн чинь яг бит хоёр бол PF чи чи PF ууж чи. Оо баярлалаа нэ бас. Тэгэх юм бүгдэр нь би буйнаа бит хоёр уух юм уу. За тэгэд манай өнөөдөр бас шинэ юу орж ирж байгаа юм ба шүү. Шинэ спонсор орж ирж байгаа юм байна. Lloyd гэдэг. Би бол энэ брендийг бол мэдхин Польшийн алдартай брэнд. Тэгэд дөрвөн төрлийн цай байгаа юм байна манайхаа. Октодод хэрвээ пив уухгүй бол бас манай Lloyd-ийн гоё цай ууж болох нь шүү. Ялангуяа нөгөө уран бүтээлч бид нөгөө орой унтдаг нойр мойронд айгүй сайн гэсэн шүү энэ Lloyd ч нөхөй манайхаа. Дөрвөн төрлийн Lloyd байгаа юм байна. За цай маягуураа. Булгаар руу оръё. А булгааг бол яг миний мэдхин шүү. Булгаа одоо Монголын одоо төрийн соёрхоо ардын зураач Ядам сүрэнгоогаар бол овглож явдаг. Гэтэ Ядам сүрэнгоо чиний өвөө те. Тий, гэхдээ өссөн намайг үрчилж авсан. Үрчилж авсан аав гэж. Аа, аав гэж байна. Тэгээ чи ядам сүрэнгоо мөн гэж явдаг. Тий, би бүр ижи буураа ижи өвөө дээр бүр өссөн байхгүй. Үрчилж авсан намайг. Тий, миний гэрчлэгэн дээр ядам сүрэнгоо гэж явдаг. Ядам сүрэнгоо ингэ нэг зураг байдаг байхгүй. Яг чи ингэдэ өвөр дээр нь суудсан. Жохоо ингэ тэгээ яг нэг орс хүүхд чиг бодгач нэг угасаад тийм орс орс одоо юу юм чинь те. Тэгээ нэг үн би угаса юутэй штэ мити сум штэ. Аав чинь миний мэдхийн баярах чинь орос баяра гэж яддаг байсан штэ. Угаса өөрөө бас монгол хүн биш штэ. Тэгэл яг хуу хэлж штэ энэ чинь. Юмэг бол шулуухан хэлсдэж штэ. Тий. Гэхдээ монголоос монгол те. Адаа чиний одоо энэ одоо би бол чамаг ингээд айгүй сонин сэтгэлгээтэй айгүй мундаг бүсгүй гэж боддог. А энэ сэтгэлгээ чамд хизээ сууж гэлсэн юм бэ гэж аахгүй. Би үл яг ийм сэтгэлгээтэй ирсэн гэж боддог. Тэгээ ийм айлт буусан. Би өөгийнхөө дэрэгд өсөх ёстой байсан. Аа тэр хүний аюу сүнслэг нөлөө, тэр хүний ич хүч, тэр хүний сэтгэлийн хүч тийм ээ, тэр хүний оюунлаг хүч энэ төрөл нөлөөс өөрөө лам хүн байсан шүү дээ. Тийм. Тийм үү? Тий, яг жинхэнэ лам хүн байсан. Тий, өөрөө болохоор 7 наснаасаа хийдэд суусан хүн байгаа. Тэгээд энэ нөлөө нь бол миний бүр том болтол 20 нас хүртэл би энийг мэдэрчээс. Яг социализмын үед бүх юм хориотой байсан болохоор энийг ойлгохгүй мэдхгүй ч гэсэн тэр өөрийнх нь тарних нь хүч, тэр өөрийнх нь бие авч явж байгаа хүч, өөрөө оюунлаг сүнслэг байсан бидрийг юугаар тойруулж ирсэн. Би өвөөгөө мэдхгүй, уралж явах энэ мэдхгүй. Өвөөгөө дандаа бяслах явах энэ мэдэн зурга зурж явахтаа хүртэл бяслаглаа хийж үлдчихсэн. Амтан одоо жижиг чоргоолчноос ахуулаад цэцэг тасдуулдгүй байсан. Энэ орчныг хайрлуулж сургасан хүн хайрлж сургасан өнөөдөр өвөөгийн одоо би бол хамгийн түрүүнд миний багш бол өвөө гэж боддог. Тэгээ мэдээж оюун аа багш тийм ээ. Гэхдээ миний өвөөгийн одоо хүүхэд наснаас хамгийн одоо хүн болгох. Оюун аа багш гэдэг нь тий одоо энэ манай Сарнагийн ээжийн ээж нь бол тий оюун аа гэж миний багш байсан. Аа за за. Аа тэгвэл тэгж шилжүүлээ. Дараа нь оролтоо орох. Тэгээ яг гоо миний өвөөгийн нөлөө энэ намайг одоо бас бүрдүүлж өгсөн тэр орчин тийм ээ энд бол айгүй чухал байсан тийм болоо би их хамгийн гоё хүүхэд нас мань тэгж өнгөрсөндөө их баярлагдав тийм болоод би бас чамаг хэдтэй авахд ядан сурнгой бурхан явсан байна 20 тоо авах тийм би бол яг өстөө өвөгийнхаа үр дээр эргэлж өссөн байхгүй тийм тэгээд бүх юм заа ядан сурнгой урлан хаана байдаг юм бэ гэртээ юрдөөс урлан өөрийнх нь падмаасана завлж суугаад өөрийнх нь одоо миний одоо сарна битэрийн хадгалж байгаа ширээ сандал бүх яг одоо суусан би нэг биер нэг балруулын ч хаяагүй бүх юм нь байгаа яг тэгэл завлж суугаад бүх бүтээлээвэл яг л тэгж л хийдэг байсан ганцхан сандал дээр хийсэн тийм болоод энэ одоо хүмүүсэл яг үгүй нэг цөөхөн өвгөн хуурч ч юм уу нэг хитэн зураг гэтэл 7 том цомог байгаа шүү 7 цомгийн бүтээлүүд бүгдээрээ 108 зурагтай 107 зурагтай бүхэл ухсаатны юмыг хийсэн хүн байгаа. Этюднуудаас гадна тосон бүтгүүдээс гадна тэгээд зөндөө зөндөө юм байгаа. Тэгэхээр яг өөрийнх нь урлан бол яг өөрийнх нь өвөр байсан. Төрийн соёлд хэдэн онд авсан бэ? Төрийн соёлд нэгдлийн сүл хамгийн анх бол 56 онд ардын зураачаа аваад тэгээд төрийн соёлтоо аваад ингэж яасан. Тэгээ өвөөл бүгдийн одоо тухайн үедээ бол яг хуу Скватрын одон ч гэсэн авч байсан. Та гэр хаан гэсэн бай. 40,000. 40,000. Тий одоо ч гэсэн. Одоо аль байрлал? Тий манай энэ нэгдүгээр 40,000-ын тий номын самтай байр гэдэг үү тий. Аа номын самтай байр. Аа одоо тэгвэл ингээд тодтолд бууж ирж шүү дээ тий. Тий. Би үл тэндэл өссөн 23 нас хүртлээр тэндэ байсан тий үгийн та. Одоо манай дүү амьдарч байгаа тийм болохоор тэр байр үл ингээд байгаа л одоо.
төрслөг урлагийг бол мэдээж төгссөн тий. А одоо ойноо хүчин шав гэж штэ. Манай савныг ээж юм ба штэ. А тэгээ одоо бол өөрөө бас ингээд төрслөг урлагийн сургуулийн захирал байгаа тийм үү. А ер нь тийм одоо мэдээж яг хувийн сургууль зөндөө байгаа л да. Гэтэ яг төрслөг урлагийн тийм хувийн сургууль хэр байдгийг хэд байдгийг болов. Хуучны дунд сургууль шиг сургуулийг одоо би тэр сургуулийн уламжлалыг авч явж байгаа хүмүүс би ганцаараа яг нэг үг хэлэхэд яг бол би бас энэ сургуулийг тогтоох гэж одоо 28-д 29-р жил болж байна 30 жил болох гэж байна. А сургуулийн онцлог маань юугаар ялгаатай өгөхлөөр түрүү ярьжсэн шүү дээ үр мүц тий үр мүц яг бол би тэн дотор бүх юмыг хичээл заахаас ахуулаад байгаа одоо юу гэх үзэл тогтоох нь бас би өөрийн гэсэн хувийн үзэл яг бол би энэ ядамсрын гэж хүний нэрийг эн сургуульд авч явдаг болохоороо би бас энийг хөвшүүлж хүүхдүүд би оюунлаг сүнслэг юмыг ойлгодог тийм ээ зураг гэдэг чи их өргөн хүрээтэй юм болохоороо тэр талаас нь их боддог. Анима гэж нэрлсэн нь утгуучтай юу? Сүнс сэтгэл гэсэн. Тийм. Яг би зөвхөн танаа сургуулийн оюутнуудаас имэрсэр тааралд нь зөвхөн хаана гандан гандангийн нэдэ байгаа шүү дээ тийм. Дараагийнх нь бас тэр юу Оросын нөгөө юунд байгаа юм шүү дээ. Нөгөө оюутнууд чинь тэр өмссөн зүйлсэн хувцалсан ярьж байгаа сэтгэж байгаа тэр миний харахаар айгуу тийм сургуулийнх нь програм нь хэм удаа тий одоо юу гэдгийг арай бос сургуулиудаас арай өөр юмдаг байхаа гэж надад бодогдод байхгүй юу ихэнх хүүхдүүд нь бөө урт устай хүүхдүүд байлаа шүү дээ одоо мань мэтэн ч одоо оргилоо мэдэн дээ тий одоо жоохон рок сонирхол үсээ ургуулхаар аваачаад сургуулийн үүдэн дээр аваачаад хайчлаа ичдэг байлаа шүү дээ одоо юу гэдгийг тий тэгээд одоо нэг арай л өөр харагддаг байхгүй надад манайх бол нэг том омог индиан омог шиг байдаг тий а ягаад энэ тийм сүнслэг байгаа гэхэлэр тэр яг индиан бол миний хувийн юмтай холбоотой би багаасаа ойгоор тэндэг тийм хүүхд байсан одоо ч тийм индиан бол чинь Монголоос гаралтай шүү тий ерөнхийдөө би үл ийм нүүдлийн юмыг их багаасаа сонирхчихсан магадгүй би нүүдэлчч байсан юм уу би мэдэхгүй л да урд амьдралдаа гэхдээ ийм ой мод ийм одоо экзотиктэй ер нь ийм ганцаард бол тийм юмд их дуртай тэгээ ой хөвчөөр өөрөө ганцаар их явдаг хүн баггүй юу тий ганцаараа явна айж байхгүй юу айж байхгүй юунаас айх юм ой ч амар биш шүү дээ тэгээд уусаа ганцаараа ч явдаг одоо ч явдаг тэгээ яг хуу миний зургийн нэг хэсэг нэг сэдв нь бол би авцарсан зориуд би энэ гаргаж чадаагүй үцгэслэн байгаа энэ би бол энэ сая пандеми эхлээд би энэ үцгэслэн нүгэл зарлсан өдөр ба хар хэрэний чарлаан гэдэг үцгэслэн байсан юм үгүй айгүй энэ үцгэслэн гарцсан уу гараагүй гараагүй тэгээд энэ нэст тий болгоо энэ дээр очиа надад энэ үстэ бүр айгүй таалагддаг байхгүй манайх аль камерыг нэг татах вэ энэ би бүр түрүү орж ирээл надад бүр нүдэн туссан байхгүй яг уу энэ би бүгдийн сая авцраагүй яг л энэ бол дөрвөн хэсэг байгаа дээшээгээ явцсан энэ одоо энэ мод энэ ямар үцгэслэн гэхлээр энэ цэвэр миний нөгөө одоо индиан сэтгэхүүд миний энэ дотоод байдаг тийм ээ модны хүүхдүүдтэй холбоотой яг л би өөрөө модны хүүхд миний зүудэнд шар шуу орж ирсэн байхгүй ертөнцийн дээр хамгийн нууцыг хатгалдаг гүн хардаг шүн юмыг харж чаддаг хүний сэтгэлийн нууцыг тайлч чаддаг амьтан тий тэгээд ийм сэтгэлийн тий индианд бол хамгийн ухаан цэцэн одоо шувуу гэж үздэг юм байлээ л дээ тий тэгээд яг хуу энэ миний зүудэнд ягаад орж ирсэн гэхэлээр би ер нь юмний нууцыг олно би өөрийнхөө нууцыг олно би энэ амьдрал би өөрө хинбэ гэдгийг гүн рүү орно гэсэн тийм бодолтой шалсуулын энэ юм тийм үү тий тэгээд яг хуу энэ би одоо өөрийнхөө энэ цуврал баггүй би зөвхөн нэгийг авцарсан ингэж явж байгаа. Тэгээ энэ үцгэсэл маань 19 оны сүүлээр гарах хэвээр байсан чинь ингээд коронавитой ягаад гаргаж чадаагүй тэгээд 20 яасан чинь би одоо бүр шинэ өөр юм руу орчихсан байгаа. Хөөх юм аа энэ тэгээд яг нэг Монгол дөрөл төрөх те одоо юу ч юм те нэг модны хүмүүсд энэ бол модны хүмүүсийн цувралууд тэгээд гол нь нэг өнг те одоо юу те одоо би бол за урлагийн хүмүүсийн дэр дээ өөрчлөөсөн нөгөө тавилт гэх юм уу өнг гэх юм уу сарна одоо юу гэж хэлдэг юм бэ нэж тээ зөө зөө нэх гоё юм тий энэ яг уу илүү би их график маягаар зурсан байгаа энэ график акварелээр зориуд хийсэн одоо миний багш оюуны огш бол бас хамгийн би гоё юм сурсан юм бол би усан будаг тэгтээ би жоохон хуурай техник зарим нь одоо би зориуд ялгахдахгүй усан будаг тосон будагийн дунд ингэж ажилддаг тийм хуурай техник энэ төр өгж ингэж тэгтээ бас нойтон техникч байдаг л да ян зан зурсах ч гэдэг тийм энэ дунд нь ингээд нүгэл зарласан өдөр ба хар хэрэний чарлаан гэж байгаа. Энэ бол нүгэл зарласан өдөр ба хар хэрэний чарлаан гэж байгаа тийм. Юу вэ? Эмбрэний үгтэй. Яг тэгэд хэрэнэд байгаа юм байна тийм үү? Хэрэнэд зарласан өдөр.
Тэгээ яг энэ инсталяцтай бүх юмтайгаа ковид ирсэн гэж хэлж байгаа юм уу? А ковид хамаагүй юмтай. Яг энэ бол байгаль дэлхийтэй холбоотой, байгалийн амьсгалтай холбоотой миний дотоод байдаг юмтай. Тэгээд энэ бол уг нь бол нүүдэлчдийн тухай үзэсгэлэн байсан. Гэхдээ энэ нүүдэлчин гэхлээр юу биш л дээ. Одоо зөвхөн Монголын нүүдэлчдэг биш. Энэ бол бүр ер нь ертөнц спираль маягаар нүүдэлч идэг гэсэн санаа байгаа. Окторгийн одоо юу та ойлголттай тийм юм. Тэгэхээр би яг энийг бас зэрэг гаргаад нөгөө үзэсгэлэнтэй бас гаргана л гэж бодож байгаа. Тэгэхээр шинэ үзэсгэлэнгийн яг одоохондоо миний нэрийн үл би хэлэхгүй нэг зураг нь болохоо бодис сэтгэлийн үр гэж байгаа. Нэг зураг нь бодис сэтгэлийн үр. За хэдүүлээ суудагаа тэгээд. Монголд хүүхдийн иллюстратор юу нэг баг байдгүй юм шиг надад санагддаг. Яг юм гоё үлгэрийн ном интер дээр зурсан зургийг харахаар нэг наалдаж өгдөг байхгүй. А энэ зургнуудыг харахаар бол яг ийм амар гоё хүүхдийн ийм үлгэрийн номны иллюстрац шиг надад бол яг тийм сэтгэл төрүүлж байна. Яг л кино шиг байна. Мод болгон өөрийн сүнстэй, мод болгон өөрийн гэсэн үнэртэй, мод болгон өөрийн гэсэн спиральтай байдаг. Тэ энэ яг нэг өөрийн тогтолц энэ юу байгаа бол би модны өнг. Одоо жишээл бид энд оруулсан бүх санааг бол би жишээлбэл энийг хурц ягаанаар ч юм уу зурчвал тэр санаа гарахгүй байхгүй. Бүх тийм эртний гэсэн тийм. Тэр би зөв онцсон байна те. Өнгө гэдгийг бол би бас би ч бас нүдтэй шүү. Хичнээн хол хол хардаг ч гэсэн. Зайтай хардаг ч гэсэн гэж байна. Тэгээд би энэ зургуудтайгаа хамт юу ягаад байгуулсан хамтлага би өөрөө бүжгэлдэг тэр хамтлагдаа өөрөө бүжгээ цохиодог. Тэгээд энэ яад би бас индианууттай найз те өөрөө олон жил ингээд яасан. Би бол багаасаа бүр Финимор Купраас ахуулаад бүгдээр ингээд Америкийн дянуустай юу? Тий, ер нь одоо дэлхий дээр байдаг хамтлаг би сая Имайра хүртэл ирэхэд бол манай хамтлаг хамт бит хоёр бүжиглээд би бас яг үгүй ял би мэрэгжлийн хүн биш. Би зүгээр спиритуал тэр сүнслэг юм ин мэддэг болохоор яг уу одоо юу гэж дохоо мохоо. Тэгээ хамтгаа байд ирсэн юм уу? Ацарсан. Ой тэгэл дуудын хуй. Дүнрэгээ бас өрий. Оо за жинкийн дянууд ороод ирлээ. Ой жинкийн. Тэгээд ийм урт үстэй байдаг манайхан ягаад бол ер нь энэ бол окторгийн космосын санаа байгаа. Ягаад бол бид нар бүгд спиральтай шүү дээ. Та нар харсан уу? Дээрээ одоо нөө юуны үсний эргүүлэг гэдэг нь байгаа шүү дээ. Спираль юм уу? Дээд спираль, доод спираль чи энэ баггүй. Тэгээд космический одоо окторгуутай холбоотой байдаг. Индианууд бол үсээрээ холбогдсон. Тийм болоод эртний бүх ард түмэн үсээр ургуулж исэн баггүй юу? Тийм байх тийм. Гэхдээ би ингээ үсчэнд очихоор миний үс ямар хэвэнд ордгоо баггүй. Айгуус ингэж болдгоо, ингэж болдгоо тэгээ нэг байгаар нь ингэчэл ингээд тэгээ ингээ асуухаар эн эргүүлэг нь хаана үсэн танд эргүүлэг байхгүй юм гэсэн би тэгээ спиральгүй хүн болж таг. Тэр хүн буруу тийш хатсан. Тийм бай, тийм бай. Заа, заа. Ингээд гоё спиральтай зарлуулж чаддаг гэх юм. За, дүүнэртэй хүрэлцээсэн маш баярлаа. Тэг. Өдөр гоё. Сүнслэг сайхан үзүүлбэр үзэх байхаа гэж бодож байна.
Баярлалаа өнөртэй. Амжилтсэ. Миний цаг. Ох чи ингэ зурдаг юм уу? Зурдаг юм. Гэхдээ бүр нэг чинь нэг фото юу шиг баг фото шиг л зурсан. Миний наач бас ёо. Хизээтэй ингэ манай амлалт байхдаа ер нь тийм зурж мурдггүй л байсан юм даа. Хизээтэй ингэ зураа яд. Заавал нэг партизан өвөө зурулах гээд. Чойдохгүй. Соёмбон дээр ганцхан 5 хошуу зураа. Тэгээ соёмбоо авч үлдсэн. Тэг би зүгээр яг нэг юм бадаа тайлбар хүмүүст хэлээд зүгээр. Та нар одоо секс хийхэд би тийм энэ секси учир нь юу юм гэж ингэж асуулт ингээд. Өглөө, өдөр, арай хоолны хачирт төгс цогцох. Бэлэн бүтээгдэхүүн Bond Well. Хаанч хэрэглэхэд хамгийн тохиромжтой. Ажил, амралт, аялал, зугаалга. Тариан талбайгаас Bond Well хүртэл өрдөө 4 цаг. Шимтэй бүхнийг ширээн дээр нь Bond Well. Стоник Ягаад ч нэг индианы огдөр очсон юм шиг санагдав явчих чинь. Тэгээд сайн ингээд үлдсэн надад нэг тийм одоо балаач гэх юм уу хайшин оргил санаж байгаа бах. Нөгөө Дэвид Гойко Митич гэдэг нэг Германы нэг амар гоё индиан дүрстэй нөхөр. Энэ дандаа л индианы дүр тоглолтго л тоо. Тэгээд Монголд ирээд газар чинь гэдэг кино хийсэн бахгүй юу? Булга үзсэн бах тий. Бацэцэг тий тоглосон тий. Тэр бол яалт ч индианууд харагдахгүй юм л таны энэ монголчуудгүй гэдэг аахгүй зүгээр тэр үед энэ хүмүүсүүдийг авчихсан бол арай ойрдох байж шээ илүү байх байж шээ идэж ориг үсттэй яа гэж харин тий тэнд бол тэр гэнэ үсчээ яах манайх үдсэн баг тий яавч индианууд биш гацхан л индианда тэр гойко мэдчихгүй гэдэг гэдэг бас эцэг ус гайгүй арай бас нэг индиан өвгөлж харагдаад байгаа бус тэр нэг орлон тоглогчтой бол тэр агчаа Монгор хамартай хүүхдүүдэд сонгож байна. Харин тийм байх. Энд царай зүс мөснө яг индианч харагдаад байгаа хөөхгүй. Тийм. Индианууд ирээд бид нар нэг өрөөнд ингээ уулзсан чинь Монголд ийм индианууд байдгийг бүгд гэж асууж ирсэн юм аяраа гэх юм тийм. Индианууд чинь нөгөө одоо өмнөд хойд Америкийн уугуул иргэд чинь Монголын нутгаар ингээд дамжаад энэ Камчаткаар ингээд цаашгаа Аляска дөрөв чинь юу нийлсэн байсан учраас далаа малгаар явж чадахгүй юм чинь ингээд гараад суурьсан гэж одоо яриад идэм байлээ л энэ антрополог л бишээ юу илээ ямар фологч л тэр юугаараа нэг тийм нэг амар инээд буудаа нэг үсгүй ирчих юм шиг байна намаг юм ярахаар л татж явна тийм альтуу манай сарнаг сайхан аваадхдаг намаг юм ярахаар л татж явна даа чи инех гэж ирсэн юм уу юм ярих гэж ирсэн юм уу одоо ер нь чам руу орно чав заа болгодоо гоё хамтдаа ирсэнд баярлалаа манай монголын алдар зураач доо болдгоо охин сарнаа тэгсэн чинь ээж нь бас зураач гэж штэ тэгээж ингэ Оюун Чимэг өргийн гаяа тэтгэлтэн хүн байсан. Тэгээ манай булганы ихч буйна ах хоёрын манд багш. Байж таарад тэгээ багаасаа би одоо Батөргөл ахын дууг сонсоод булганы ихч буйна ах хоёрыг багаасаа мэдх юм байна. Дадлах томдол юм. Тийм. Бүөр багаасаа булганы ихчийн нөгөө өвөгийнх нь найрамдал цусланд очиж анх удаа нөгөө гертэн орж тэр гоё тойл эднэрийг харж гайхаж биширчээсэн. Яаж яваад мэдээж яг аав нь тэгэл одоо бүр ээж нь гэр бүлэрээ зураач юм байна шүү дээ тий. Тэгээд мэдээж яг нь хүүхд чи нөгөө авиас мавиас нь багтаал тодордог бах тий. Гэтэ нөгөө аав ээж чинь айгүй нөлөөлдөг шүү дээ тий. Тэг юм багаас нэгэ шууд төсөлд руу аваачаад өгцөн үү? Эсвэл ер нь чи бас зураач болъё гэж бодож исэн үү? Багаас л угаасаа манах тэр уурлын орчин байсан л та. Уран зургийн орчин дотор эсвэл тэгэл тэр нэг сонгох ёстой мэрэгжил биш зүгээр л нэг оршихуй нэг хэсэг. Аа за тэгэл. Тэнглээсэн тий. Гэтэ дундуур нь бас зөндөө нөгөө уран сайхны гимнастик тэгэл хил эднэргээ зөндөө өөр юм уу сонирхож исэн тэгж яагаад. Тэгэ сая буйна таяр нийлч үлгсэн гаргасан гэсэн тэр ямар өчтэй ямар үзлэн бойно на бойноч нэг ярьдг юм даа наа мэд өмнөөс нь ярьдгуу наа чинь юм ярихгүй би дуулчихъя л гэдэг яг л дараа наа чи дуугаа дуулаад явчих хай дуугаад бойнох
битэр бас болор гэж зураачи хамт бид гуруудаа нийлээд Toyota-гийн Top Motors дээр хаврын салхи гэдэг нэртэй үзэсгэлэн зурнаас авчирсан юм даа. Авчирсан юм тий. Буйнаах бол ерөнхийдөө цэцгнүүдээр үзэсгэлэн гаргасан тий. Зөндөө олон гоё цэцэг. Энэ гур гурал үзэсгэлэнд байгаа гэж байна. А байгаа зургууд юм байна. Тэр голын хийний зураг юм. Миний зураг. Бүх чи ингэ зурдаг юм уу? Зурдаг юм. Гэхдээ бүр нэг чинь нэг фото юу шиг баг фото шиг л зурсан. Миний наач бас ёо. Хизээтэй ингэ манай хамтлагт байхдаа ер нь тийм зурж мурдгүй л байсан юм бэ нэ. Хизээтэй ингэ зураа яд. Үзэсгэлэн амжилттай болсон юм шигсэн. Оо тийм ажгүй сайхан боллоо. Тэгээ буйнаах намайг 14 настай хахад намайг анх аэробикийн дугуйланд оруулж өгч ийлээ. Баг. Оо буйнаа юу? Тэгээд би оргилмаа гэдэг одоо багш. Тэгээд анх хоёр анх айна гэд спортын мастер анх хоёр гэд багш нарын одоо нөгөө клубт нь за спортоор хичээлж эхэлсэн. Буйнаахын ачаар, буйнаахын найзуудын ачаар тэгээд тийм сайхан одоо дурсамжтай. Тэгээд саяхан ер нь тэрийгээ санаал тэгээд үсгэн гаргая гээд. Тэгээд яг гоо ерөнхийдөө тэгээд ямар ч хөдөлгөлгүй те аэробик гэж ер нь үсгэн гаргая. Тэгээд яг гоо ерөнхийдөө буйнаах намайг дандаа л би янз бүрийн ивент төр дуудахаар хурж ирээ сайхан тоглож өгчээд яваад өгдөг. Тий, тэгээд нэг тийм ахトゥгийн сайхан харилцаатай. Тэгээд түрүүн чи надаа хэлэхдээ бас одоо ингээд загвар зохион бүтээгч гэдэг тий. Одоо ч миний дэг өмсцэн палаж бол ямар гоё өөрөө зохиосон уу? Тийм, баярлалаа. Тийм, би хувц дизайнер болохоор нөгөө Японд сурсан. А бүр Японд уу? Тийм, тэгээд нөгөө ерөнхийн манай багш нарын заасан юм болохоор аливаа зүйлийг нөгөө манай Монголын одоо ээж нар тийм эмээнэр бүгд л гоё уран бүтээлч шүү дээ. Тэгээд бидний дизайнер гэдгийн ялгарх зүйл нь юу вэ гэхээр нөгөө материалаасаа бүр одоо бүтээх ёстой гэж үздэг. Тийм тэгээд тэр утгаараа яг энэ манай абстракт экспрешнизм гэдэг урсгалыг одоо анх Монголд оруулж ирсэн болоод би бас тэрийг ингээд хуц загар руу одоо оруулж үзэх гэж тийм энэ нөгөө энтэг силкэн дээр дээр нь зурсан. Өөрөө зураад тийм. Японд сурсан их зүв болж би чинь хувц загвараар чехэд сурсан юм шүү дээ. Одоо байгаа байдлыг харахгүй байгаа байдлыг харахгүй юм шиг. Одоо тэгэхээр фэшн талдаа юу хийж байна вэ? Үсгэлэн үсгэлэнгээ гараад одоо энэ чинь нөгөө дизайнер гэхэр чинь одоо миний мэдхэл манай ариунаас хуур муур хин энэ ч байдгийн тийм. Би ч одоо ингээд нэг жил болгон гоё шоу моо хийх юм байна шүү дээ. Миний тийм юм төлөвлөж байгаа өсгөл хийжсэн үү? Ерөнхийдөө яг хөө нөгөө төгсч ирснээсээ хойш соёл урлагийн их сургууль багшлаад. Тийм. Одоо багшлж байгаа юм уу? Өө тэнд ер нь багшлж байгаад. Аа за. Тийм, бараг 6 7 8 жил багшлж байгаад тэгээд оюутнуудад зөндөө юм зааж өгөөд. Яг мэрэгчлэрэ багшлах уу? Интерьер дизайнераар юу? Хувц дизайнераар. Тийм, тэгээд фэшн дизайнераар багшлаа. Тэгээд одоо манай шавнар бол бас ингээд шилмэл загвар тэгээд юу амулет эднэргээд өөр өөрсдийн брэндтэй болцсон. Итали, Солонгос эднэрт магистра хамгаалаад тэгээд бас сайн яж байгаа. Яг сая ковид үеэс болол өөрийнхөө юм хийж эхэллээ. Тэг. Тэрнээс өмнө бас арт галерей ажиллаулж байсан. Оо за. Хаана арт галерей ажиллажсэн? А Белавистад нөгөө цагаан дарын юм гээд ажиллаж байсан. Оо одоо манай од захирлын нөгөө яасан юм бэ тээ? Мөм үү? Тийм. Тэгээ бас нэг сони юм ярихад манай өвөө ядам сүрэн гэдэг хүн байсан. Тэгээ манай өвөө болохоор тийм. Аа одоо манай булганагийн өвөөтэй адилхан өвөө тийм ээ. Нэр нь адилхан юм байна. Тийм. Тэгээ тэрийг ярих гэхэд тэгээ манай өвөө болохоор нөгөө түүхийн эрдэмтэн хүн байгаад байгалийн түүхийн мөс. Одоо доогон болтон аав нөхсгөө ойногчийн ээжийн аав ядам сүрэн. Аа манай аавын аав болохоор им зүвч хүн байсан. Тийм. Тэгээд ядам сүрэн өвөө болохоор түүхийн эрдэмтэн бүгд байгалийн түүхийн музейг босгосон юм баггүй юу? Оо зөө зөө. Захирал анхных нь. Тэгээ би бас дараа нь тэр галерей музейг хариуцсан нэг тийм сонин хувь тохиолдсон. Тийм байх, тийм байх, тийм байх. Тэгээ булгана ихчийн өвөө нь ядам сүрэнгой. Аа манай өвөө бас ядам сүрэн. Тэгэнгүүт бид хоёрыг их холдог. Тэгээ булгана ихчийн дүү нь бас сарнай ихч. За. Тэгэнгүүтээ бас нөгөө нэг а булгана ихчийн ихч туяа гэдэг ихчээсэн манай ээжтэй хамт багшлж ирсэн. Туяа багш болохоор нөгөө репни акцент уран зургаар анхны эмэгтэй төгсөгч болсон. А манай ээж болохоор бар зургаар анхны төгсөгч эмэгтэй. Бар зургаар төгсөгч. Графикер. Тэгээ ийм сонин тохиолдол байна гэж. Тийм байх, тийм байх. Сонин юм тэгвэл. За чи нэг сонин тохиолдолтой яриа да. Юу нэг яаж хайр очирч вэ? Тэр аэробикос босд үйд нэ. Одоо сарнаа болцсон юм уу те?
одоо оюун чимэг гэдэг багш яг миний дүрслэх төсөн одоо миний хамгийн хайртай багш байсан байхгүй. Тэгэд тэр үед анхны миний Монгол зургийн ангид орохоор усан будгаар зурдаг оюун мөн үү? Мөн мөн мөн. Усан будгийн мастер. Тийм байх тийм байх. Манай багш ардын зураач амглан гэж хүн байсан. Аа амглангаа мэдлээ. Амглангаа мундаг хүн байсан. Тэгэд дараа нь би яг Монгол зургийн анги төгсөөд коллеж болоод тэр үед нөгөө дүрслэх хөлгийн дунд сургууль гэж яж байгаа коллеж болоод тэгэхэд би азар оюуны агшин ангид орсон. Одоо сарнаг ээж шүү дээ. Тэгэл тэр үед манай ангид ерөөсөө нэг 3 хүүхэдтэй 2 нь хичээлтэй ирдгүү. Тэгээд би ганцаараа л тэнд сайхан багш болохоор дандаа нөгөө гоё нэг Монгол дээлт нөгөө бүр дээрийн эхнэр нөгөө нэг хатны дээлтээ. Тэгээл натур тавиал зураад байна. Тэгээл нөгөө доо болдгоо харин лавгаа агш орж ирнэ гэл янз бүрийн хүмүүс тойроо суугаад зурга зураад байдаг гэсэн. Тэгэл ерөөсөө багшаал тийм нэг биднэрт зураг заахтай ингээд одоо ингээд тэгин тийм ерөөсөө яахгүй зураг зурж яхад хурж яриад одоо чи энийг агай хүүтэн энэ цэвэр юу ингээд зурж яхад нь заагаа авчдаг байсан. Тэгэл төршлөг төгснөөс хойш ерөөсөө нэгч зурхгүй байж байгаа л сайн нөө корона гараад тэгээ гэртээ хоригдчих бүгдээр. Тэгэл цайхан зураад эхэлсэн. Зөө зөө тэгэл нөгөө хуучны юм сэргэх юм уу? Одоо энэ зургийг чинь харахаа бүр амар нэгт зураагүй тэ ч одоо тэгээ дүрслэг төгсснөөс хойш нилээн хугацаа өнгөрч байгаа шүү 20 жил. 20 жил. Харин тийм 20 жил зураагүй юм уу тэгээ? Зураагүй. Харин тийм баха. Тийм баха гэдэг нь одоо тэгсэн л бас таарах гэдэг юм л да тэгээ. Гүй тэгээ сэргэслээ байгаа ч. Харин тийм байнгүй одоо харсан ч байгаа. Ийм өнгөрөө хариултаа байгаа. Сэргэжл байгаа үст. Гүй сэргэсэн байна а сэргэсэн байна. Үндээр энэ одоо тэр чинь амар гоё. Энэс тос лалаа ийцсэн биш үү? Тэр чи одоо багшийн сайнрах гэсэн үг үсттэй. Тийм бай. Энд яг чи өөрөө зурсан байх. Тэр өөрөө Монгол зургаа ерөөсө хаяагүй исэн штэ. Та хэрэв мэдсэн бол Сиднийх нь нүгүй эргэж дөрөв өдрөл эсвэл тахад зурсан. Тэгэхээр каврын нүгүй юу өөрийнхөө Монгол зургаа чимгэлсэн байдаг штэ. Сиднийх нь кавр нь. Тэгээ манай герт бас нүг бүтээсэн ногоон дарих нь байдаг аахгүй. Тэгээ төрөнд тэгсэн шүү дээ усан буддаг бол нөгөө давхарж болдог. Нөгөө давхарж болно л та. Гэхдээ ер нь бол нөгөө цагаан өнгийн үлдээгээд үлдсэн өнгийн зурдаг болохоор ямар ч үед халтардах юм таахгүй. Ерөөсөө л тэр нөгөө будгийнх нь өөрийнх нь хэрдэх тийм цаанаасаа тийм хэцүү. Тэгээ тэрийн би ч бол одоо яг одоо нөгөө дөнгөж сурж эхлэх ахаад л эхнээсээ сурж эхэлж байгаа л гэсэн. Тэгээ ягаад эхлээд цэцэг зураад бид нэр одоо тэр манай дүр саяны гаргасан үзэсгэлэнгийн нэрийг сарнаа гэсэн тийм. Нэр нь юу вэ? Хаврын салхи гэдэг нэртэй. Хаврын салхи. Хаврын салхи гэдэг нэртэй. Тэр Японы юм шүү. Тийм байна. Гоё нэр байгаа зү. Гоё гоё. Яг одоо болохоор одоогийн булгамаас нэрээ авсан бол баларх байсан мэт тийм болно. Тэгэд одоо гаргасан үзэсгэл нь болохоор Орин цаг гэдэг нэртэй үзэсгэлэн байна. Аа за за. Одоо хоёр дахь гаргаж байгаа юм байна тийм үү? Тий. Одоо яг олон л үзэсгэлэн гаргасан байгаа шүү дээ. Одоо энэ саяны бид гурийн гаргасан үзэсгэлэнгийн дараагийн үзэсгэлэн нь болохоор одоо Орин цаг гэдэг одоо Лүнгийн замаар 55 км-ээр замынхаа урт талд Монгол намаадс гэдэг Монгол намаажиг гэдэг тийм турист бааз байгаа. Тэр нь галеретэй галерейн гэр галерей тийм. Тэгэхээр тийм үзэсгэлэн гаргасан байгаа. Одоо энэ яг таагуураас гурулнаас асууж байгаа шүү. Одоо бас нуусан юм нь илрээд чи бас урддаг юм шиг үстэй арай. Зурна шүү дээ. Бас уу. Оо ямар ядрагат. Таг би одоо мэдгий одоо нөгөө амгалангуй ч юм уу доогоон бол дахч байдг юм уу те одоо хин бэ гэдэг юм ингээд мундаг зураач нар бол зурга ингээд айгуу борлуулаад дахчих байна тийм үү. Одоо энэ залуу уран бүтээлчдэд одоо ингээд яг зураал нь л та. Тэгээд тэр одоо цанхуугийн үл ярих гэдэг шүү дээ. Яаж борлуултаа хийдгийн өнөртгөн ямар байдгийн ер нь энэ борлуулт яаж явдгийн болоо гэдэг таахгүй юу. Одоо би бол булганагийн зурнуудыг бол зур шууд л одоо үн мөн хаяал авмаар санагдаад байгаа байхгүй жишээлбэл. Яах юм бол одоо зарагдсан зураг байна. Бай зарагдсан зураг. Надаас асууж байгаа юм. Тэгчих чинь. Аа за. Одоо цаашаа одоо ингэ зураал авах юм уу? Тэгээ энэ чинь борлуулах юм уу? Зүгээр ингэ зураал хадгалаад авах юм уу? Яах вэ? Энэ чинь зарна шүү дээ. Тэрхүүд яаж амьдрах юм бэ? Харин тий. Тийм болол бид нар сая үзэсгэлэн гаргаж байгаа байхгүй юу? Аа үзэсгэлэн дээр очсон хүмүүс нь хараад за ингэ л бодож байгаа гэхэл. Яаж зардаг юм бол бид нар одоо сайн мэдэхгүй юм тий. Одоо зурж чадхаас нэгч зарааг уучраа гэж. Яах вэ? Ингэ гэд хүмүүс бол яг зураг хараад үнэхээрийн таалагдсан зургийг хүн авчдаг. Тийм л юм байна тий. Ер нь бол тэрс нэг заавал мөнгөтэй ерөөсөө хамаагүй юм ба шүү дээ.
ерөөсөө тийм байдгийн биш үү. А тэгэд гол нь бас үзэсгэлэн гаргадаг нь юу гэвэл үзэсгэлэнгээ чи хүмүүс үзээд за өнөөдөр биш юмаа гэд маргааш зургийн дуртай болох хэрэгтэй. Хой тайшаал авч байгаа шүү дээ. Сэтгэлийн тайшаал. Тэгээд зургийг одоо хүмүүс дандаа ингэж энэний учир нь юу ингэж асуух нэг юм учир начир ойлгох гээд ингэ заавал ухаж яах гээд ухаж яах гээд. Тэг би зүгээр яг нэг юм балаа тайлбар хүмүүст хэлээдсэн багчаа. Та нар одоо секс хийхэд бит ингэл энэ сексийн учир нь юу юм гэл ингэ толгойд ингэл тий яг тэр шиг чинь шүү. Тэс гоё таашаал тэргэл зүгээр гоё мэдрэмж байх хэрэгтэй. Тэр зургийг бол ерөөсөд дандаа тийм өөр өнцгөөс гоё харах юм бол ялангуяа хэрвээ зургийг ойлгох гэж хүн бодож байвал өөрөө зурж үзэх хэрэгтэй. Чаддгүй байсан ч гэсэн хөгжмөг ойлгохын тулд гитар тоглоод өөрөө дуулах шүү дээ. Тэгээд дараа нь ойлгохдаг үстэй. А эн чи ийм биш гэж ойлгох шүү дээ. Тэрнтэй л адилхан. Тэр зураад эхлэх хэрэгтэй. Зураад эхлэх хэрэгтэй. Тэр хүүхдүүдэд зурх хэрэгтэй. Айду цаа сарантай аваад ирдээ. Шууд одоо эхлэх гээд байгаа байш. За за мэдээж тэгээд буйнага ирсэн юм чи яаж дуулуулахгүй явчих вэ? Микрофон энд байгаа юм чи таар байраа сууч. Би зөв микрофон авч жагаад нэг юу ячиж тэхүү. Нэг таадад нэг шин дуу дуулж. Тэгсэн би хотын үг ай. Аха. Сото Батэрэг шиг бүгдийн хийдэг хүн байна. Тэгэд хүүгийн бодол гэдэг нэртэй дуу. Тэгэд шин дуу болохоор би бас нэг үгийн бичээд аваад. Зүгээр харж байгаа. Уучлаарай. Live live бол live штэ. Асуудал байна. Окей. Thank you.
албан бодорлаа алаг хон хорвог сүлэн хуучлаа алс холын тэртээс бүэндөө асран асран сэтгэлийг минь ойраа ямар гоё дөө. Барча анхудад дуулж байгаа юу? Анхудад. Харин тийм байх тий. Наачаас та шууд. Би ахан герт хийсэн. Вау. Ямар нэр үнэхээр аямаа яг бэхээ өнөд чи тий. Миний ямар гоё дуулсан бэ? Гитар мэдээж өөрөө дуулсан баг ш тий. Бүх юм дээ өөрөө хийсэн. Чамаг нэг гитаргүй анхудаа ингэ микрофон бариад дуулсан чи анхудаа би харж байгаа байхгүй тий. Буйнагаа гитаргүй ингэ микрофон барьсан нэг дуучин шиг нэг дуучин л та зүгээр. Гэтэ нэг гитаргүй ингэ дуулсан чи айгу сонир харагдаад байна. Нэг дасахгүй тий. Хоосон тий ингэ тий. Орихгүй л юм. Гэтэ чи гитаргүй дуулах бас чамд айгу зөгт юм байна. Тийм байна. Аа ингэ ч ингэ л дуундаа орж морвол тий. Би бүр энэ дуугаараа дуундаа дуундаа ордог юм биш яг ингэ ч ингэ гэдэг юм биш тий. Бичвчд өөрөө би бүр ойлсон шүү дээ. Наач ёстой үйлмэр юм байна. Нэр ямар гоё. Ёстой ёстой гоё дуу байна. Бихэ хата баяр үг нэр ёо. Үг мөг нь яагаад байгаа юм бэ наач ёстой. Сийлсэн байна. Харин тий. Наад гэс бичих. Тэгээд Spotify энэ төр гэс тавиад тэр нэг юм өндөр тавиад хурдан хурдансан байгаа. Бага юу. Гүүгүү харин нааша явуулаач тий. Аа тий. Машинда тавь сонсё л да энэ ч тий. Хаа яас гоё ойрмор ш. Навга мамгад сонсоолаа тий. Окей. За саяхан нэг клуб байгуулсан миний дуу чинь. Тэгсэн. Нэр нь юу лээ? Студи 23. Студи 23 тий. Нөгөө мөнгөн завигийн ардал гэдэг ахна амжаагүй байгаа ш тий. 23 дугаар сургуулийн урталт явгийн цэцэрлэг гэж байна. А тийм тийм. Явгийн цэцэрлэгийн яг урталтын хаалган дээр. Оо за за за. Тинчээ ачаал. Студи 23 гэдэг. Манай цогтой мөгтөө хамтарсан байгаа юу? НТВ-ийн цогтой орж үгүй юу? Студи гэдэг чинь монголоор орчуулахад урлал гэсэн үг шүү дээ. Ажлын байр гэсэн үг. Бидний л тэгээд 23 хажууд болохоор 23 гэсэн нэрл өгцөн баг. Нэг тийм нэггүй нарийн ширийн утга багхгүй. Тэгэл одоо зорилго нь бол гоё амьд хөгжим тийм ерөөсөө тэнд тоглож байгаа үстэй хизээ хизээ тоглож байгаа тоглож байгаа одоо яг алстаа бол зөвхөн миний мөрөөдөл одоо нэг олон залуучууд байгаа шүү дээ ялангуяа туу зохиодог үг айтаа зохиодог зөндөө олон залуучууд ерөөсөө өөрөх өстийнхөө дуг болох газар байхгүй тийм болохоор яг манай дээр яг гоё тийм хүмүүс байл холбогдороод ирээд залуучуудыг дэмжих подиум болж байгаа юм байна шүү дээ ингэж бол тийм тэгэд яг одоо зөвхөн ямар нэгэн караоке ч одоо бараг л нэг цагийн 50-д тийш болсон гэсэн үг. Тэгэхээр чи одоо тэр хүмүүс таксаа таслаад манад одоо бага байсан ч гэсэн тэр мөнгөө өөртөө аваад тийм зоригтой байна. Одоо тэгэл насаараа л одоо урдлагтал нөгөө төрцөн гэдэг шиг. Би нэрээ өөрийгөө сарны хөхт гэж ярьдаг байхгүй юу? Та бол модны хөхт гэдэг юм шиг. Нарны хөхт үү? Би сарны хөхт. Би модных нь учраас. Тийм би бол сарны өгт байхгүй бороотой бүрхэг би наран дуртай халуун байв. Дээр нэрэ булган маа нэг эрэгтэй нэг юм төмөр гоё юм нар шиг юм хэлбэртэй гоё зүйлтэй ирсэн байхгүй. Тэгээ яг надад бас нарны гээд тайлбаржилсэн шүү. Тэр утга учиртай л байсан юм. Мөнөөдөртэй ари өөр юмтэй ирсэн байна. Шар шуу миний. Аа. Наас сарны хэл байна. Шар шуу гэдэг нь төрөний юутэйгээ холбоотой явах гэж байна. Индиа одоо өнөөдөр бол индиан дүүх те одоо спирит явж байгаа юм спирит олон жил зурж штэ. Жишээ нь одоо дүрэгрэх хөлөө хийх хөлөө өнөрт нэг юм олон мөрчтөрүүдийн зургийг ингээд нэг группаар нь зурсан байдаг штэ. Тэр чинь баг хідвүлээ 7-8 жил зурсан байдаг лөө. Тэгэхээр нэг гурван мөрчтөрөө бишээ. Тэр чинь нэг юм 10-аад
ийм мушкетеруудын зураг байдаг тийм бүгдээрээ нэг ийм юу өнтөртэйг хоёуг мөө ихтэй газар мөн хоёуггаа зэвсэг мөсгөө барьсан нэг тийм зураг гэдэг тийм айгу удаан зурсан байдаг аахгүй яг хөө тэр бол зүгээр хүмүүсийн зураг ухраас нэх учиргүй вариац гарахгүй баха зүгээр нэг ийм абстракт зургийг их удаан он жилээр үргэлжлүүл зурх юм бол тэрэн дээр одоо хүний өөрчлөлт нөлөөлөх үү одоо настрын одоо жишээ нь түрүү чи асуух орчин бодглоо л да өнөртний ингээл зурмааргүй сэтгэл хөөрөлтөө үе өөрлөгөө үе тий одоо зурмааргүй үе байж болно гэхдээ нэг юм сэтгэл жоохон дундуур байгаа үедээ гунигтай үедээ хүн бас зурж штэ гэхдээ яг 7 хоногийн өмнө айгүй баяр хөөртэй байсан зурга өнөөдөр сэтгэл гутралтай үедээ үргэлжлүүлээд зурхаар тэрэнд одоо жишээ нь яг юм характер нь өөрчлөгдөх үү байлгүй яах вэ энэ чинь яг дотоод сэтгүүл юм чинь өөрөө дотоодоос гарч байгаа юм чинь яг тэр яг нь зарим нь бол гунчаад зур чаддгүй зураач нар байт юм билээ сэтгэлээрээ унчглаараа бүр зург нь гархаа байцдаг зарим нь болохоор эсрэг ямар нэгэн сэтгэлийн дарамтанд орохлоороо зурга зурж эхэлдэг тийм зураач нар би зөндөө мэднэ. Тэгэхээр зарим нь болохоор зүгээр баяр баясгалантай байхдаа зург нь гарч тэр онгод нь хөтлөдөг гэж ярьдаг шүү дээ тий. Гэтэ бидний ч гэсэн нэг юм хөтлөгөөд байгаа шүү дээ. Энд чинь дотоод яг уу зураач болон би одоо дуучдыг их сонсч байсан. Манайд мэдхгүй. Ер нь Орос, Европынхан бол өөртөө сахиустэй байдаг эднэр. Нэг энжилүүдтэй байдаг. Зураач хүн болон энжилтэй байдаг гэж би боддог. Яг уу тэрийг Тэнгэрийн хүч гэнэ үү, Бурхан гэнэ үү, юу гэнэ үү, амулет гэнэ үү тэр хамаагүй өөртөө юм байдаг. Тэгтээ тэр нь ингээд яг хөтлөгөхлөөрөө яг жинхэнэ зураг гардаг. Энийг бол айгүй олон тэр байтга history одоо түүх урлагийн түүхийг уншиж байхдаа одоо Айвазовскийг л аваад үзэлтэй тийм зурган дээр нь ер усан юм гараад ирдэг шүү дээ. Энийг бол тайлбарлаж чадахгүй байна шүү дээ. Тийм энэ юу хөтлөөд байгаа нэ ямар нэг юм зөндөө юм зураач нь байна. Тийм болохоор яг нэг зураг яг боогоор ярих юм бол онгод гэж ярина. Зүгээр Дахнавини гэж орсууд ярьдаг. Эсвэл тэнд яасан нэг юм хөтлөгөөд нэг дээд хүч ингэж хөтлөгөөд окторгийн хүч хөтлөхлөөр зураг л жинкнээсээ буудаг, гардаг, санаа одоо орж ирдэг ч юм уу тийм юм байдаг. А тэгэд мэдээж ер нь урлагийн үнийн настр бол тийм яг хаврын тэнгэр шиг шүү дээ. Хаврын тэнгэр шиг шүү дээ. Тэгээ нэг юм нэмэлт хэлэхэд одоо баяр баясгалантай байж байгаа тэрийг уутар гонхтой үедээ ахаа тэрийг нэмээд зурдгуу гэж байна шүү дээ. Зурхал хэрэгтэй байхгүй. Тэрийг нэгээр алдчих л байв. Тэр чинь гол нь зураг гэдэг чинь нэг гоё юм алдчих болох юм байхгүй. Ярээс тэр алдаа тий яа нү тэр зураг нь удаа болоод яана ийм нэг талаа тайлнуу тэрсэн тэр өөрөө ирэх байхгүй. Ганц нь тэрэн дээр л урлаг чинь гоё байгаа зүт. Тий урлагийн хүн алдчих ийн гэж боддггүй баха. Угаасаа эн чинь нөгөө өөрөө тэр дотоод юмараа гарч хүчээр гарч байгаа болохолоо өөрийн гэсэн тэр хүчээр гарч байгаа болохолоо энийг яг уу дараа нь харна харж болоод ахиж ийн гэсэн. Би үл тэгж боддог. Зураг таалагтаха байх гэдэг чинь дараачийн шатанд орохгүй л ингээл явж байгаа болохоос. Наа хэдэн оноос чи зурж гэлсэн бай. Одоо анхны зураг чинь хэдэн оноос чи зурж гэлсэн бай. Яг нь ер нь анхны хэрвээ би яг серьёзнай зураач хүний хувьд бол миний анхны зургууд яг 19 настай би үзэсгэлэн тавигдаж эхэлсэн. Хэдэн он бэ тэр? 19 одоо 81 оноос би эхэлсэн байна. Би яагаад ингэж асуух гэдэг нь гэхээр яг бид нар ч нөгөө социалист нийгмийн бүтээгдэхүүн шүү дээ. Ялангуяа чи бид дуурал бол тэ. Залуучууд арай сүйд байна. А гэтэл бид нар ч урлагч гэсэн тэр нөгөө социалист нийгэм чи нөлөөлж илээс одоо социалист реалист ч гэдэг үлээ нэг тийм социализм ч гэдэг үлээ тийм тэгэл заавал тийм зур гэдэг одоо Лениг зур Сухатрыг зурж гэдэг юм нэг тэгээ тэр чинь нөгөө чөлөөтэй сэтгэж болтгүй байсан үе байлаа шүү дээ тий. Тэр үед яг зураач нар яадаг байсан юм болоо гэдэг таахгүй юу? Угаасаа анхны хилмигдлийг би дүрслэхийн сургуульд үзчихсэн. 1 2 дугаар курсаа тэр үл яг бацаан байсан гэж. Гэхдээ би оюуны өгчтэй одоо эдний ээжтэй нь явж байна. Би дипломын ажлаа авахулсан чинь миний яг дотоод сэтгүүл нэг болдгоо нэг тийм юм байсан баахгүй. Би өөрөө бас энэ өөрийнхөө тийм спиричуал сэдвэр авмаар санагдаад байтал тэр үед өрдөөсөө энэ бол 20-атай байхаас мөр мэдчихгүйсэн энэ сэдв. Тэгээд би багштайгаа зөвлөөд ингэж явж исэн чинь за арай л ийм сэдв авч болохгүй. Гэхдээ яг чи их чөлөөтэй авмаа бол чи юунт туртай гэхлээр нь би за болохгүй юм чи би найрамдлын сэдвэр авъя гэд би өөрөө миний цуслан найрамдлал байдаг болохоор найрамдлын сэдвэр ингэж авч ирсэн баггүй. Тэгсэн чинь комиссар орсон чинь заавал нэг партизан өгөө зурулах гээд тэгэд нөгөө нэг
тэр чинь цувралшд графикийн цуврал дээр нэг юм партизан өвөө хүүхдүүдтэй суулжсэн гүмэн дургу гэж тэр зурганда тэгж хамгаалж байсан байхгүй. Тэр юм нөлөөлж. А тэгээд би бүр өөртөө занцсан. За яах вэ би? Тэр үед би мэдэхгүй шүү дээ. Одоо перестройк болно. Одоо өөр юм өөрчлөгдөн гэж. Тэгтээ миний дотор байжгаад нэг өөр газар очичоод би эсвэл гадаад очи эсвэл би төгсчөөд би чөлөөтэй зурж болох байх өөрхийн сэдвэр гэдэг юм одоо дотор орж исэн баа, аахгүй. Тэгээ би 19 настай ер нь 20 тэй би анхны уншсан нь бол тотал бардаа, аахгүй. Бардын ертөнц, сүнсний ертөнц. Тэгээ тэрийг уншиж би өөрийгөө задлж исэн би тийм. Манай өвөөг л алдаа, тийм биз дээ. Ямар сайнда шашны ч юм зурж болохгүй, уламжлалын ч юм байхгүй, тэрийг хувиргаал одоо 8 тахилыг яг чуржсэн одоо том хорон тий улсын юугаар орж исэн ч цензураар орж яхад л өнгөчсөн. Загас гэхэд чи Европ манаах ч иддэг танаах ч иддэг гэж байгаа тойруужгаад санааг нь өвөрүүлж орж исэн тий. Өвгөн хуурч гэсэн тий. Одоо үнхээрээ гоё зурж штэ. Тий. Одоо өвгөн хуурчи надад бол эскиз хадгалаастай байгаа бүр анх тий ингэж байж бүх эскизүүд нь байдаг. Яаж ихсэн яг үүндээ энэ Монголын арт түмний жинхэнэ одоо баялаг нүдлчин аймагуудын баялаг. Эний өвөө дандаа багт ярьж өссөн. Миний монгол хүн ядуу биш үү миний хүү. Оюуны чадамж. Тий, сэтгэлийн биеийн бүх юм байдаг чадамж гэдэг. Тийм болоод би дараа нь анзаарсан шүү дээ. Сүүлд би бүр урлаг судлын явцдаа манай өвгөн хуурчийн хоёр одоо хуруунд нь алтан бөгж байгаа шүү. Их сони юм байх юм. Тий, тийм. Одоо эскиз чамд байна гэж шүү дээ, тий. Одоо манай түрүүн би нэг хэлсэн коллекционерүүд гэдэг, одоо эдгээр чингээр бүр айгүй их зураг цуглуулдаг юм байл та. Одоо гуйж мөхөө чамаас ядан сунган тэрийг өгчөөч. Тэд дээр ав юм ав ий гэл. Тэн чим бүр айгүй үнцэнтэй юм мэттэй энэ чинь. Тий. Зөвхөн ер нь өвөгийн зургууд бол одоо жил өрөх тусам мэдээч. Өн нэмэгдэн гэсэн үг шүү дээ, тий. Гэтэ тэр бол зүү яасан шүү дээ. Ялангуяа зах зээлийн нийгэмд бол тийм байх хэрэгтэй шүү дээ, тий. Дээр үеийн зураач нар айгүй их зал хэрэгэлдэг байсан юм шиг надад санагддаг. Одоо зал гэхээр нэг тийм явган шог зал биш, үнэгэн зал биш. Илүү одоо нэг цог зал гэдэг шүү дээ, тий. Тэрний шиг одоо гадныхаас гэх юм бол одоо красный квадрат гэлтэй. Тэр болохоор тий. Тэр болохоор одоо бас л абстракт одоо зураг. Гэхдээ тэрүүнийг бол бодвол одоо миний таамаглаж байгаагаар энэ бол хувьсгал мовьсглыг дүрсэлж байгаа энэ төрэй гэл улаан гэдгээрээ одоо тэрүүнийг жишээ нь тайлбарлаа л красный квадратыг те одоо улаан дөрүүлчин гэдэг зургийг зурх жишээ нь те. А эсвэл манайд гэхдээ чинь манай төрийн сүлдийг одоо өөрчлөйгээд уралдаан зарлаа л баахан зургнууд социалист реалист одоо янз бүрийн юм уучи ингээл яаж ахсан чойдохгүй соёмбон дээр ганцхан 5 хошуу зураал тэгээ соёмбо авч үлдсэн. Тэгэхээр эн чинь бол бас л соёмбо авч үлдэхийн тулд чи залгийг л хэрэгжилж шүү дээ. Энэ бол Монгол хүмүүс одоо бол тэр 5 хошуугийн авчлаа шүү. Одоо 5 хошуугийн л авчиж байгаа. Соёмбо авч үлдэхийн тулд дээр нь 5 хошуугаа зурсан. Уусаа тэгчихсэн. Ер нь тэр үеийн зураач нарын гол одоо юухийн өөрийн чи яриад байгаа одоо залдах юм аргалах тий аргуул тэр л байсан. Тэгжиж одоо энэ сэргэлэн залгих юм уу да юухийн бол тий. Тэгжиж бүх ер нь соёлыг авч үлдсэн шүү. Уу манай авч өөрөө бас ингээд яг арчилсан одоо урлагийг анх оруулж ирсэн юм шүү дээ тий. Тэнгүүт яг нөө одоо тэг чин 90 тий 12 нас гэдэг чи хэдэн он юм бэ? Одоо бүр тэр 90 анхны тий тэр арчилсан тий тэр үеэр л Францаас нөө сэтгүүлүүд авчираал тэгээд бүх зураач нартаа үзүүлээл. Тэгээ үзүүлсэн чинь хорооны дарга нар нь үзчихээ. За маш сайн байна. Одоо ингээд болдоо энэ бүх сэтгүүлүүдээ цаашаа аваад гэртээ нуучих гэх юм. Тэгж хэлж ийсэн гэн. Тэгээ ер нь их бухимдал бол аюу асар их байсан. Тэр одоо ингээд болдохын зургнуудаа ингээд бодохоор бас тэр нэг одоо харагддаг шүү ер нь бол бас тий. Одоо яг рэпний академид яг нөгөө реалист зурга яг суурийн сураал тэгэл задраал өөрчлөгдсөн л тоо. Манай оргилын ахын энэ мөслийн хуйга ах тий. Тэгээд одоо дүүн одоо Монголын шилдэг гитарчин манай мөнх оргил тий одоо шилдэг гитарчин болчлоо. Мөнх оргил бүтгээр экстати дээр Pink Floyd гэдэг хамт нэг тоглолт хийгээ. Тэр мэн одоо YouTube дээрс талж байгаа ш. Тэр коммент моментууд нь одоо нэг өсөндө Монголыг аягүй сурталчиж байгаа байхгүй юу. Хизэнээс одоо хуйга ах бол нөлөөс нь мэдээж одоо гитар тоглолт нь болчих. Инээмсэглээс л одоо ингээд бол гитар битаа гэдэг юм л орсон байлгүй дээ. Одоо түүхийн ярил яа гэмэл яг анхны таталтайг бол би
Бига хас сурч исэн. Тэгээ ер нь намайг баг байх чинь ерөөсөө л намайг ч баг тийм. Одоо бид нарыг баг байхад гитарын нөлөө айгүй их байсан тийм. Гитаргүй орц гэж байсангүй тийм. Тэгээ бүгдээрээ л гитаргүй айлч гэж байсан тийм. Тэгээл өнөө ритм, бас, соло гэж хувааж агаад нэг юу яадаг. Тэгээ ер нь бол мэдээж хэрэг хүн юу сонсож, юу харж өсөж гинөө тэрүүнийгээ л ерөнхийдөө дагаа штэ. Яг инэмсгэлийнхэн дүнгийн анх гарч байгаа хитэн настай байсан. Тэр чинь би бараг өөрийгөө санахад л энэ имсгэл байсан юм байна. Бараг тийм баг. Тэгэхээр чиний нөлөө бол бүр сүйд байгаа. А наа би бол залуу байсан байгаа хөөхгүй тийм. Яг энэ имсгэлийг бол би маш тод санаж байна. Анх энэ имсгэл яг тэр юугаар нэг гарч ирсэн юм аа. Монгол телевизээр нэг тэгтэн бас нэг тийм клипэрхүү юм хийцэн ч байлгүй. Тэгэл анхудаа тэдрийг хараад оо ямар гоё актер вэ гэл. Хойг айх гам болдох гэж шүтэл. Тэгэж бас фэн болж ил. Би бол нэг мундаг яруу найрагч биш хөгжмийн зохиолч биш тэгэл нэг юм ингээд харахаар чинь бол амар яруу найрагч шүү юу юу вэ тэр цэгт богд цага богд могд чинь би л бол одоо тэгэ зүгээр дөрөв үгэл бол холболж чадахгүй юм байлээ ерөөсөө үгүй тэгээ тэр чинь өнөрт нэг чадан ядан маш олон жил тэр хүний чинь ингэж нэг эвлүүлж ээж нэг юм ингэж гарч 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 байгаа байхгүй тэгэхээр дараагийн юм гартаа бол бас л хугацаа хэрэгтэй байгаад юм байна тэр хугацаа хэр удах болоо аяа бодох бол Яг зарим дуунууд бол хурдан төрсөн тийм төвхтэй дуунууд би одоо жишээ нь сая ихтгэл гэж тэр дуу бол айгүй гой хурдан төрсөн аянч хурдан авсан өгүүлч яас тээ биш тэр чинь өнөө нэг дууны саундтрак а жишээ нь аж богдыг харуул бол айгүй хурдан төрсөн тийм үү бохгүй аж богдыг харуул нэхөө амбалан болоод тайвандаа А гэтэл одоо миний айгүй их зовсон тэр цовоо хонгор бол айгүй удаж айгүй зовсон гарсан үхтээ. Дэн намраа 10 жил зүүдэлч мөрөөдлөө. Яцгуураар үн газар таан яссан тавих гээ. Орой нэгэн нарнаар оргож одондоо. Зовсон үхтээ зовсон дуунууч нэг явахгүй байна да. Хурдан явсан нь жоох яа. Хурдан яаснууд нэг яваад. Тэгвэл би тий зовоод байл та чи шууд хурдан хурдан хийлдэ. Ахаа нэг аяварч гоо. За. За тэгвэл микрофон оноо нэшээ болчих. Тэгвэл энэгээр энэнгөө чи бас дуулж болохгүй юм шиг байна тийм. Зэхөө. Дандаа амж явдаг хүмүүс чи өөр шүү дээ. За. Хэний гитар юм бэ? Буйнагийн гитар юм уу чи нэг гитар юм уу? Буйнагийн хаа. Энэ ч тэгвэл хит хайж орж ирсэн гитар байна. Манай винач тэгээ нэг миний мэдхэл 10 гитар хайсан да энэ. Яг яаж хайсан нь одоо энэ ямар нэвтрүүлэг зарлалтай биш. За энэ дуг сая болоод өнгөрсөн Цэргийн баярт одоо тохиолдуулаад Халахын гол гэдэг дуу. Тэгээд энэ цомогт мань орсон. Тэгээ ер нь бол өвхтөөхн гэх юм бол аяын нь бол онон бат цохосон. Тэгээ энүүнийг арай зөөлөлж дуулсан. Тэгээ ер нь бол бид нар өөрсдийнхөө энэ Ахмад дайчдыг өөрсдийнхөө амьд байгаа баатруудыг бид нар ерөөсөө хөндлөхгүй байна. Тэгээ хаа байсан 800 жилийн өмнөх баатруудыг л ингээд шүтээдэг гэтэл хажууд нь байгаа баатрууд амц гүнж байгаа нь байна шүү дээ тийм. Гэсэн ерөнхийдөө нэг тийм утгатай дуу юм аа. Нэг нь чоронд хийсэн байгаа шүү дээ. Нэг нь чоронд хийсэн баг. Намрын салхинд туга нэмролж нар мандах зүгт бид морцсон юм Монгол өнгөлсөн дэр танаас би хосон ханцуутай эргэж ирсэн довтолж ирсэн дайсны омгий дорны их тал бид дарсан юм далайж ирсэн зүрхээр дархан хилээ бид тахсан юм эх орон чавсан хоёрын хотлоо хүний жүрийн цусыг бид хайрлаагүй
энхийн хүмүүс энэ бүхнийг мартахаар хуучин шарх минь өвдөвшин болдгийн дөрөний сэнжээ сэтэртлэн жиж давшилтан дахиад бид ордог юм үгүй болсон гараар сэлмээхэн атгаад үршүнийн загаар би сэрдэг юм эх орон чайбалсан хоёрын хоо төлөө хүний ч өрөнд цусыг бид хайрлаагүй энхийн хүмүүс энэ бүхнийг мартахаар хуучин шарх минь өвдөх шиг болгийн чи нөгөө ноно гэж хэлээгүй байсан бол баг ингээд сонсоод аа яг ноногийн дуу гэж яг л ноноо сонсогдоод байгаа байхгүй тий. Тэр багнууд чинь хин чиний дуу юу ноногийн дуу юу? Ноногийнхөө тийм баха тий. Яг тийм бидтэй ингээд төстө харагдаад байгаа байхгүй тий. Кодовари гүн ухааны өөртөө шингээж өдөр бүр таныг гэрлэр дүүргэж цайны ёс уламжлалыг мэдрүүлэх шилэгдмэл навчсыг таны аяга бүрт шингээв. Азийн цайны агуу соёл Сайто. Одоо тэгэд хэр зомжиж дараагийн дуу гарах гэдэг юм аа. Тэрээр ерөөс ярих юм чинь. Байх уу тэгэл оролдож итэл ингээл юм жоохон жоохноор ингээл эвлдэг байхгүй юу. Нэг юм аяа орж исчээл явж итэл тэрэн дээр ингэж нэг юм ингээл салгагдаал. Тэрэн дээр одоо нэг үг орж ирээл нэг юм хэсэг хэсгээрээ ингэж болдог байхгүй тэгэл тэгжээтэл тэгэл нэг болох байх та. Окей, за мэдээж тэгэд нэгэнт бас зураач нар түрүүн бас нууц бас зурдаг гэдэг шүү дээ манай тий оргилч бас зурдаг болоод байгаа тий. Би яг зүгээр түрүүн Буйнагийн тэр зургийг бол үнхээр яг открит шиг гоё зураг байна гэдэг. Түрүүн хэлээд байгаа үнхээр гоё зурсан байна. Манайхан дараа нь тэрийг гоё татаад яг үзүүлээрэ. Би бүр зүгээр Буйнага ингэж зурсан гэж бодохоор бас үнхээр найзаар бас дүүгээр бахархаад юм л да. А зүгээр энийг бол Буйнаги гэхээр бас гайхад ахгүй чи эргэтэй үүхэд байж байгаа. Одоо би зүгээр сарна энийг зурсан гэвэл бас ойлгохгүй дээ л да. Тэр Буйнаа ингэж цэцэг навч сураад ахран одоо. Ягаад одоо энэ чинь ямар удвал явчих ямар цэцэг вэ? Удвал цэцэг. Харин тийм байна те. Энэ ягаад одоо яг хөө тэр мэдээж нэг аливаа нэг бүтэл байх чинь сэтэл байгаа шүү дээ. Одоо за ингэж цэцэг зур яач гэдэг юм одоо энэ уул ус одоо юу гэдэг юм те одоо болгомаа бол тэр гоё хүүхдүүд ингээд ойд явж байгаа гэж зурсан гэж байна шүү дээ те ягаад цэцэг яа тэр дундаа ягаад удуул цэцэг асуумаар санагдаад байна л та нү уучрал чамаага таалан байх удуул цэцэг мэдсэн болов гэдэг шүү дээ дуунд гардаг энэ хэлсэн болов уу энэ цоглогөр ахын ая агван замбал гэж үний шүлэг ах тэнийс бол дуулдаг те гэхдээ хуйгаах дуулдаг гэдэг үстэй бадруугн аа тий уунаах дуулдаг тий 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 Аа за тэгэд эн чин дуунд гардаг цэцэг багхгүй. Тэгэд энэ жил урд яг 9 сард манай найз төвшөө гэж залуу төвшөөд баярлаа нэр. Алтай таван богд бид нэр авсан багхгүй. Тэгээ намайг авч яваад. Тэгэл анх удаага алтай таван богдыг үзээд тэгэд анх удаага тэр нөгөө баг төрхний хөрхрээ гэж яддаг шүү дээ. Тэр яг нөгөө хотын хургийн гол газар яг тэр их рүү нь явдаг. Тэнд очисон чинь яг тэр анх удаа амьдралтай анх удаа нөгөө яг амьдаар нь цэцэг удуул цэцгийг харсан. Тэгэд
одоо энд Улаанбаатар тоо хүмүүс яагаад мэдхгүй нь ойлгомжтой юм л дээ. Угаасаа тэр бүр Алтай нурууны тэр бүр тэр өндөрт яг тэр хөрхөний хажуу тэр хад тасганд дуурдаг цэцгийг яаж Улаанбаатарын хүмүүс авалж харах вэ тий. Тийм болохоор тэгээд удал цэцэг зурсан. Яг нөө амдэр нь харсан болохоор үнэхээр гоё цэцэг нэг ишнээсээ хоёр цэцэг гарцсан өндөр ургадаг цэцэг үлээ. Одоо энэ тэгэд яг ингээд сэтгэл санаандаа ургуулж зурх уу чи эсвэл тэнд нь шууд нөгөө натур гэдэг. Юу гэдэг л одоо ингээд спрос гэдэг л фото аваад. А фото аваад гарч байгаа юм. Тэгэхгүй бол одоо тэгэл тэнд тэгж амар ингээд бодоод ингээд зурх. Гэхдээ одоо тэнд тийм зав байхгүй л тэр нөгөө тэр заа өнөөдөр ингээд одоо очиж за буцаарад гэдэг ингэж байгаа юм. Ямар тийм а тэр бол сарнагийн зураг тийм энэ. Тэр ингээд альчуур албаар тогтсон байгаа мó эсвэл энэ альчуур нь болохоор яасан байгаа юм бодож байгаа шүү дээ. Би болохоор буйнаа ахаас арай өөр. Газар энэ бас л цэцэг өвчтэй тийм үү? Тийм тийм яг би буруу хараагүй бол бас Монгол цэцэг. Монгол нөгөө багвахад цэцэг гэдэг шүү дээ. Аа за. Багвахад цэцэг ер нь хаасайгүй ингээ амар гоё дил дулаахан босохоор тий анх ингээ дэлбэлж эхэлдэг. Тэгээд дараа нөгөө багвахад цэцэг чи өөр өөрчлөгдөд Надуванч гэж ярддаг шүү. Өөрчлөгдөд болдог шít те. Тэгээ яг тэр хоёлын энэ хослолж өөрчлөлтийг үзүүлэхийг зорьсон. Тэгээд ер нь бол уран зураг бол миний хувьд зөвхөн дотроо юу мэдэрч байна. Тэрийг гаргаж яах нэг баяр баясгалан. Тэгээд тухайн газар ерөнхийдөө скетч дандаа хийдэг. Амьд скетч одоо яг тухайн одоо мэдрэмжийг авахын тулд амьдаар нь яг ингэж эхлээд зураад тэгээд дараа нь гэртээ ирчээ томор. Одоо энэ хүү бүтээллийг бүтээхэд хэр удаан хугацаа ордог юм болов гэж байна уу? Яг зурагнаас шалтгаална. Тийм үү. Хурд одоо зураасны хувьд одоо булгамаа хурдан зурдаг хүмүүс бас байгаа юу? Эсвэл ингээл бүур ингээл одоо манай оргил шиг ингээд 20 жил ингээд бодлоох 20 жил боддог хүмүүс бас байгаа юу гэж байна уу? Тоо их гэж. Рисим чинь будаг цацалт чи гаргана эсвэл бүр нухад гаргана хоёр сараар ч суун 7 хоногоор суун нарийн зурн гэвэл бүрдэн жилээр цууж болно а ер нь 3 хоног эсвэл цагийн дотор ч хийж болно энэ техникаас шалтгаална гаргаж байгаа бас те өвдлөөс энэ болохоор нөгөө ийм фламинго ин фламингог болохоор би нөгөө нэг Японы тэр Токиогийн Ueno Zoo гэж байдаг аа. Тий. Тэнд анх удаа хараад тэгээд амар баярлаад. Аа. Тий. Тэгээд нөгөө тэндээс бас скетч хийгээд тэгээд дараа нь Silken дээр ингэж хөвлсөн. Одоо Silken дээр энэ ч одоо хөвлөн хүү зурна хүү яа. Энэ болохоор нөгөө торгон хөвлөл. Silk screen print гэж хэлдэг. Аа, за за за. Торгон хөвлөл гэхээр ийм тусгай ийм юу татчихад юу гэдэг вэ ийм мод дээр ингэж татчихад эхлээд хар зургийг гаргаад тэгээд дараа нь нэг нэг өнгөөр нь хөвлөдөг. Одоо нөгөө үнтэй одоо нөгөө Херме Луи Витон эднэр ялчруу дич яг энэ аргаар хийж байгаа юм тий. А энийг болохоор бид нар бол бас хийж чаднаа гэх юм. Тийм ээ тийм ээ. Үнэхээр наач би ч гэсэн зүгээр нэг ялчруу байж тогтсон байх гэж бодсон чинь бас өөрөөхөө ямиг харуулах гээд юу л Луи Витон метон гэдээ харуулах гэдэг л үгүй юу Луи Витон. Ерөнхийдөө зүгээр нэг санаа олохоор тий үнтэй юм хүмүүс авах гэж хушурдаг штэ тий брэнд гэл тий тэгэл хамаг мөнгөө зараал тий а тэрний орн зүгээр бид нар болохоор ер нь юмыг 0-аас нь бүтээж чадна өөртөө тийм шүү дээ. Гэхдээ гол нь нөгөө давтагдахгүй юмыг л авах хэрэгтэй биз дээ. Тийм нэг заавал тэгэл нэг ганцхан LV гээд нэг хоёр үсэг зоочхоор нь л авах ёстой юм байхгүй дээ. Тийм тийм. Ашгүй манай тэр мэдээж хүний сонирхол. Ашгүй манай тэр LV-ийг хаагдчихны санаа амарч санаа амарлаа. Тэгэхгүй дорж юм авах гэдэг юм яг гэдэг. Мэдээж яг хоо авч болно л доо авах бол мэдээж хүний хэрэгчлээ хуу хүний дүгээр хүний сонголт а зүгээр бид нар ч гэсэн тэрийг бүтээж чадна гэдэг л тий зураач нар уран бүтээлчд дизайнерууд дуучид одоо яг л аяа зохиож ин дууга зохиож ин нэг үеийн бодлол яг н одоо уран зураг тий одоо энэ ян занзын жанрын зураг байгаа штэ тий одоо манайхан бас ойлгогддог болсон дээрээс нь аюу олон тим коллекционерууд айгүй их гараад ирцэн тий. Тэгээд тэр би яг хэвэл одоо ингээд инх амгалан од захирлын тэний зур мөрийг бас очиж үзчихсэн л та. Тэгээд тэр коллекционерууд чинь өөрснөө бас зурдаг. Одоо од захирал бүрд өөрөө амар гоё зурдаг болсон байгаа байхгүй юу? Бүр ингээд би зурсан гэдэг л тэний зураг харуулсан чинь юу вэ энэ одоо амар зурдаг болсон байгаа байхгүй юу? Тэгээд түрүүний буйнагийн хэлсэнчлэн нөгөө зураад эхлэх гэдэг чинь бас тэгэд зурж эхлээд зурган дуртай болж гэж ярихаар шал болж байгаа юм тийм ээ тийм ээ. Тэрс зураг таашаал авах хэрэгтэй.
За за тэгэд хөрөлцөөлсөн маш их баярлалаа та хэд те. Тэгэд мэдээж бономент өнөөдрийнхээ нэвтрүүлэг гоё дуугаар өндөрлж өгөөч гэж хүсэх байна. Нэг бас нэг дуу тавьчих. Тэг тэг болно болно. Асуудал واخгүй. Микрофон авчих. Тэг энэ ч юусоо гитаргуу дуулдаг болчих. Өө. Яах вэ? Тайцсан зэрэг гоё юм штий. Яг тайцсан дээр яа. Нуу үгээ мэдэхгүй байгаа гэдэг. Тий. Энэ миний аавын шүлэг, ээжийн зориулсан шүлэг байна. Тэн дээр чи дуу хийсэн. Тэрэн дээр нь би аяыг хийсэн. Тэгээд хань мөн жаргаж яваараа гэдэг нэртэй дуу. Ээж аа хоёртай хайртай шүү. Баярлалаа.